гол нь харагдах байдал. Яаж ч хэл баян юм шиг харагдах хэрэгтэй. Баян юм шиг. Ой, камера хасаалт байсан шүү. Юу яцхан залуусаа. Хэрвээ та нар над шиг гялгар хувцалж, брэнд зүүж, спорт машинтай болмоор байвал энэ бичлэгийг дуустал нь үзээрэй. Йоо, ядарчлаа. За, өнөөдөр хэдүүлээ нэлээд чухал сэдвүүдийн нэгнийхэн талаар ярилцуулна. Яаж интернетээр мөнгө олох вэ гэдэг асуултууд зөндөө ирсэн. Сүүлийн үед ч гэсэн ер нь техник технологи онлайн хэлбэр рүү шинжилжээд, интернет рүү шилжээд бидний одоо орлого олох аргууд маань онлайн руу маш их шилжсэн байгаа. Тэгээд ирээдүйд ч тэр шилжилт улам бүр өсөх нь ойлгомжтой. Тэгээд тийм учраас энэ удаа имжлэгээр хэдүүлээ хит хитэн бүх интернетээр мөнгө олох аргуудаас миний бодлоор Монголд бас аль нь арай илүү боломжтой, арай илүү орлого олох боломжтой вэ гэдгийг түүгээд би та нарт одоо тайлбарлах болно. Би яг зөвхөн ажлын хажуугаарч гэлтгүү бүтэн цагаар ч юм уу те интернетээр мөнгө олоод гэрээсээ өрөөнөөсөө те хаанаас ч хамаагүй орлого олоод явах аргуудыг би та нарт одоо ярьж өгөх болно. За эхнийх нь арга бол fiverr.com гэдэг сайтнаас мөнгө олох арга байгаа. Энэ сайт нь болохоор ямар хүмүүст зориулагдсан бэ гэхээр фрилансер гэж ярьдаг. Тэгээ юу гэсэн үг гэхээр ерөнхийдөө хуваарь уран бүтээлч гэж бол ойлгож болно. Тэгээ fiverr.com дээр мөнгө олохын тулд та яах ёстой вэ гэхээр ямар нэгэн юм л чаддаг байх ёстой. Ямар нэгэн юм. Тэр нь болохоор юу вэ гэхээр за жишээ нь хэдүүлээ одоо харъя л да. fiverr.com 2R бичээд ингээд орчин. За хэрвээ та нар магадгүй график дизайн сонирхдаг бол тийм үү? Лого хийдэг байж болно. Брэнд стайл хийдэг байж болно, тоглоомны дизайн бичдэг байж болно, график дизайн хийдэг байж болно те. Ийм олон төрлийн чадваруудаас та нар нэгийг эзэмшчихвэл та нар Fiverr дээр мөнгө олж болно гэсэн үг. За өөр гэвэл дижитал маркетинг хийдэг байж болно те. Сошиал маркетинг хийж болж гин, орчуулга хийж болж гин. Та нар доо мэдээж ямар нэгэн хэлээр гайвуу ярьдаг хүмүүс байгаах. Тэгээд магадгүй англи монголын хооронд ч орчуулга хийсэн болох байх. Ер нь бол хүмүүс мэдээж монголоор хэрвээ орчуулга хийх гадаад хүмүүс байвал шууд Fiverr дээр ороод текст өгөөл. Тэгээд та нар өөрсдөө үнэ хийчин. Тэгээд видео та нар видео засдаг болж гин. Дууны одоо юу гэдгүүлээ? Микс, дууны микс, тэгээд хоолой, код бичдэг залуучууд, ямар нэгэн аппликейшн хийдэг залуучууд, веб програм те хийдэг залуучууд ингээд ороод энэ дээрээс мөнгө олж болно. Та нар өөрсдөө үйлчлэгээ үзүүлж болно. Тэгээд ингээд бусад бүх юм байна доо ер нь карьерийн зөвлөгөө, бизнес зөвлөгөөнөөс хавуулаад тэгэл бүхэл зүйл байна. Хэрвээ одоо энэ видео янзлах манслахад бол нэг заавал лаг англиар ярьдаг байх шаардлага байхгүй. Нэг давуу тал нь гэх юм бол ямар нэгэн зүйлийг мэдээж чаддаг байх хэвээр. Бид нар ингээд онлайнаар мөнгө олно гэж ярьдэн шүү дээ. Интернетээр мөнгө олно гэж аюулгүй амархан аргууд ингээд бодоод мэдээж зарим арга нь бол амархан. Гэхдээ мөнгө олохын тулд ямар нэгэн зүйлийг маш сайн чаддаг байх хэрэгтэй. Ямар нэгэн зүйлээр өөрийгөө хөгжүүлсэн л байх хэрэгтэй. Тэгжээж л одоо өөртөө үн цэнтэйгээр бусад хүмүүст одоо юм хийж өгч бусад хүмүүст юм хийж өгөхгүйгээр мөнгө олно гэж байхгүй. Мэдээж бусад үн цэн түгээхгүйгээр мөнгө олно эсвэл тэ амжилтанд хүрнэ гэдэг бол хэцүү. Тийм учраас ямар нэгэн зүйлээд л өөрийгөө хөгжүүлээд ямар нэгэн чадвартай л болцсон байх хэрэгтэй. Энд бол заавал сургуулийн диплом эсвэл юу гэдэг тэ юу яах шаардлага байхгүй. Та нар өөрөө онлайн курс сууж болж гин, номноос одоо сурж болж гин. Өөртөө зүгээр сурч болж гин тийм үү? Одоо энэ лого хийх, юу гэдэг Photoshop иймэрхүү зүйлсээ зүгээр та нар өөрсдөө сураад тэгээд иймэрхүү зөвхөн fiverr.com гэхгүйгээр бас өөр чи ямар сайт л тий Upworks гэдэг нэг сайт байгаа. Upworks гэдэг. За би энэ дээр бичиж тавьчих. Тэгээд та нар тэр сайтн дээрс ч гэсэн ороод өөрсдийнхөө чадвараа ашиглаад онлайнаар мөнгө олж болно. За хоёр дарга нь юу гэвэл мэдээж YouTube бол ойлгомжтой би бас зөндөө ярьж байсан. Зөвхөн орлого олох гэхээс илүүтэйгээр дуртай юмаа хийгээд сонирхолтой мэдээлэл цуглуулад бусад үн цэн хүргээ те эсвэл юу гэдэг зүгээр хөгжилтэй бичлэг хийгээд ч юм уу те тэгээд гоё хажуугаар нь давхар бас ажлын хажуугаар ч яж болж байна те давхар орлоготой болох боломжтой. Тэгээд YouTube-ийн ерөнхий тохиолдол зайлан гэх юм бол AdSense бичлэгийн өмнө гардаг сурчлагаа байгаа. Та нар ч хэрэг үзэж байгаа хүмүүс байвал Монгол ютуберуудын эсвэл дэмждэг ютуберуудынхаа үзэж яхад өмнөх одоо туршлага гарвал та нар skip дээр дарахгүй хэрвээ яах юм бол ютуберуудад бол тодорхой хэмжээний бас мөнгө орж ирдэг. Тим их мөнгө орж ирэхгүй ч гэсэн бас туслахыг хураавал далаа гэж ярьдаг те. Зүгээр. Тийм учраас миний бичлэгийг үзэж байхдаа эсвэл өөр дэмждэг ютуберуудынхаа бичлэгийг үзэж байхдаа
skip дээр нь сурчлагын дээр skip дээр нь дарахгүйгээр өнгөрөөд үзэх юм бол ерөнхийдөө баг зэргийн хөв нэмрээ оруулж байна гэсэн үг. За дараагийн YouTube-ээр олох мөнгө орлого маань юу гэхээр спонсор байгууллагуудтай хамтарч болж байна. Хэрвээ үзэгч нар чинь өсгөөрөө угаасаа хүсэн хүсээгүй байгууллагууд хамтардаг, байгууллагууд санал хүсэлтэд явуулна, бүтээгдэхүүнээ явуулна. Тэгээд ирэхээр бас орлого олох дахиад нэг суу гарч ирнэ. За дараагийн YouTube-ээр олох арга юу гэхээр YouTube-руу өөрсдөө бүтээгдэхүүнээ гаргаж болж байна. Бүтээгдэхүүн гэсэл үйлчлэгээ ч юм уу те өөрийнхөө давуу талаа ашиглаад өөрийнхөө чаддаг зүйл дээр тулгуурлаа. Тэгээд хин энд ашигтай мэдээж сонирхолтой бүтээгдэхүүн бас үзэгчтэй хөрөнгөөрөө бас давхар өөртөө бас тодорхой хэмжээгээр орлого олоод суугаа үргэлжлүүлж ажиллуулахтаа бол санхүүгийн ямар ч одоо нөгөө санаа зовох юмгүй стрессгүйгээр зөвхөн бичлэгтэй анхаарлаа хандуулах боломжтой гэсэн үг. За энэ дээр мөнгө олох 3 дарга нь юу вэ гэхээр affiliate marketing гэж байгаа. Энэ бол гадаад YouTube-рууд маш их мөнгө олдог. Тэгээ зөвхөн YouTube-ээр ч гэлтгүй блог байж болж гин өөр сайт байж болж гин те. Одоо ямар нэгэн бүтээгдэхүүнийг сошиал дээр ч юм уу интернет дээр сурчлаа тэр бүтээгдэхүүнийг худалдаж авсан хүмүүсээс нь тодорхой хэмжээний хувь хүртэн гэсэн үг. Тэгээ би чинь яаж ашигладаг байсан бэ гэхээр өмнө номны талаар ярьдаг байхдаа линкээ доор нь тавиад description хэсэг тавиад тэгээ шууд Amazon-оос худалдаж авах линк дээр нь та нар дараад хэрвээ та нар ингээд авах юм бол надад одоо тодорхой хэмжээний хувь нь орж ирнэ. Гэхдээ энэ ямар нэгэн нэмэлт үнээр та нар худалдаж авахгүй яг Amazon-оос худалдаж авсан эсвэл шууд миний линкээр авсан үнийн үед бол яг адилхан. Гэхдээ ялгаа нь юу вэ гэхээр хэдэн хувь жилээд ерөөхдөө 1-10% тийм бүтээгдэхүүн. Гэхдээ ямар бүтээгдэхүүн гэдгээс ашиглаад техник, технологи бол арай өндөр. Тэгээд ном бол 3% байдаг байхаа. Тэгээд монголчууд яг Amazon түлхүү хэрэглэж амжаагүй болохоор affiliate бол миний хувьд аюу баг санагдсан. Би чинь сарда баг $10 хүрэхгүй тийм мөнгө орж ирдэг байсан. Гэтэ яг бас хоосон байснаас битээ зүгээр. Тэгээ заавал Монгол Amazon гэлтгүүр үзэгчтэй бас нэлээд хувь нь гадаад байдаг учраас гадаад байгаа хүмүүс шууд Amazon бол өдөр тутам ашиглаж байгаа. Ямар нэг юм авахта гар заавал дэлгүүр орж инээ тэрэг гэхгүйгээр онлайн бол аюу ашигтай. Захиаллаа тав гээл маргааш гэрийнхээ үүдэн дээр хөрвүүлчих нь гарна түүчин бла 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 гэсэн юм байхгүй. Тэгээ affiliate marketing бол YouTube-рууд бол би бол санал болгож хэлэх байна. Тэгээд ямар нэгэн ашиглаж байгаа камера ч юм уу те шууд танилцуулаад одоо жишээ нь энэ үзэг те би энэ үзийг танилцуулаад энэ үзийг авах хүсэлтэй хүн байвал линкэн дээр дараарай гэл те би өөрөө энэ үзэгний давуу талын та нарт ярьж өгөө. Тэгээд та нар хэрэг худалдаж авахыг хүсвэл шууд линкэн дээр дараад та нар худалдаж авахаар автоматар миний дансанд 1-2-3% ч юм уу те орж ирдэг гэсэн. Ерөнхийдөө бол маш энгийн. Тэгээ зөвхөн бүтээгдэхүүн гэлтгүй үйлчилгээ, сургалт юу гэдэг те хүссэн юмаа зараад affiliate marketing-аар мөнгө олж болно. Тэгээд энэ affiliate аргаар бол гадаад YouTube-рууд бол маш их мөнгө олдог. За дараагийн арга нь юу вэ гэхээр shutterstock.com гэдэг иймэрхүү бичлэг, зураг эсвэл дуу авдаг тийм сайтууд байгаа. Тэгэхээр юу гэсэн үг гэхээр та нарт мэдээж зураг авдаг, бичлэг хийдэг, эсвэл дуу хөгжим одоо дуу хийдэг залуучууд зөндөө байгаах. Тийм хүмүүс яах вэ гэхээр иймэрхүү одоо stock сайт гэж ярьдаг. Иймэрхүү stock сайтн дээр өөрсдийнхөө зургнуудаа эсвэл дуунуудаа бичлэгнүүдээ байршууллаад тэр бичлэгийг чинь татаж авж ашиглаж байгаа хүмүүс тодорхой хэмжээний commission буюу тодорхой хэмжээний мөнгө өгдөг гэсэн үг. Тэгээд яг иймэрхүү stock-ны сайтууд бол маш олон байдаг. Гэхдээ яг миний ойлгосноор бол нэлээд их бичлэг хийж, нэлээд их зураг хийж бас хүмүүс тэрийг татаж авч ашиглах магадлал нь өндөрсдөг гэж сонсч байсан. Тэгээд тийм учраас бас шууд бас их хэмжээний орлого олох бол хэцүү юм шиг үлээ. За дараагийн арга нь бол мэдээж Instagram. Instagram Монголд бас хөөрхөн хөгжиж байгааг та нараас мэдж байгаа. Тэгээд яг Instagram дээр нэг дагагч нараа гайгүй олчих юм бол тэгээд бусад байгууллагуудаас бизнесийн байгууллагууд бол хамтарч ажиллах саналууд орж ирнэ. Тэгээд зөвхөн саналууд орж ирэхээс илүүтэйгээр бас инфлюенсер сайтууд дээр өөртөө бас бүртгүүлж өөрсдөө давуу талаа бичээд гадаадын байгууллагуудаас бас спонсор эсвэл хамтарч ажиллах байгууллагууд хайж болно. Тэгээ миний бодлоор бол зөвлөгөө өгөхөд Instagram дээр яг зөвхөн Монгол байгууллагуудаас монгол хэл дээр юу гэдэг те яг тэгж гайгүй боломжийн орлого олоход аюу хэцүү. Хэрвээ Instagram дээр гайгүй олон байгууллагуудтай хамтарч ажиллая гэж бодож байгаа бол гадаадын зах зээлийг судалж гадаадаар контентоо бэлтгэх юм бол бас арай хол явах гэж бодож байна. За дараагийн арга бол мэдээж Forex-ийн талаар бол аюу олон залуучууд асууж ирсэн сүүлийн үед. Тэгээ Forex сонирхож байгаа залуучууд нэг зүйлийг хэлэх хэрэгтэй байна. Энэ болохоор юу вэ гэхээр Forex trading гэж нэг лаглаг өгнөд ороод ирэхээр ингээд нэг 5 отоо зогсолт буудалд ингээд шампанс гуугаал ерөөдөө ингээд нэг ганц хоёр тогшлоор дараал $1000 олоод тэгж ойлгодог. Тэр бол
биш. Тэр бол ямар ч тийм forex trading гэдэг бол яг тийч хийдэг хүмүүс байдаг байх л та. Гэхдээ тэр бол үндсэн процесс биш. Тэгээ би forex-ыг өмнө бас нэлээд судалж ирсэн. Тэгээд миний хувьд бол ахвасаа илүү алдах нь арай их байсан учраас ерөнхийдөө болсон. Тэгээ forex сонирхдаг залуучууд бас бяцхан зөвлөгөө өгөхөд бол эхлээд эдийн засгийн суурь мэдлэгээ маш сайн эзэмших хэрэгтэй. Номоор ч юм уу те хичээлэр ч юм уу сургалтаар ч юм уу те дараа нь яах ёстой вэ гэхээр тэгээ түүх бас гайгүй мэддэг байх шаардлагатай юм шиг санагдсан. Одоо эдийн засгийн ямар нэгэн үйл явдал болж исэн одоо том инфляцууд, том одоо эдийн засгийн уналтууд, хямралууд ямар үед болтой. Яаж одоо эдийн засгийг өөрчилж харах уу те. Тэгээ дэлхийд даяар болж байгаа мэдээлүүд, эдийн засгт нөлөөлөх үз мэдээлүүдийг бол маш хурдтайгаар хүлээж авч боловсруулж түүн дээр дүүнэл гаргах гэхмэчлэн бас зүгээр forex гэхлээрээ зүгээр юу гэдэг нэг юм үн өсөнд багасна гэж зүгээр ингээд таадаг тийм юм биш. Яг гоо тааж мөнгө олж болно. 2 удаа таана, 3 удаа болно. Тэгээ дөрөвт дээрээ бүгдийг алдна. Тэгээ тийм учраас маш сайн мэдлэгээ эхлээд эзэмших хэрэгтэй. Тэгээ дараа нь багаар дурч үзээд за ингэдэм байх, тэгдэм байх. Нилээн өөрийгөө бэлтжиж эхлэхгүй бол бас шууд яарч эхлээд алдсан залуучуудыг би нилээн харсан. Би өөрөө ч гэсэн ер нь алдсан. Тийм учраас өөртөө сайн бэлтгэх хэрэгтэй гэж зөвлөе. За ирээдүгээс мэдчилж байна. Биш өнгөрсөн цагийн ирээдүй. Биш та нар намайг ирээдүйд үзэж байгаа гэдэг чинь мэдгүй. За ямарс бичлэгээ хийгээд бичлэгээ монтажлаад сууж гин. Тэгээд та нар гясна хэрэгтэй мэдээлэл дуулгах. Миний түрүүний ярьсан forex-ийн талаарх мэдээлэлтэй холбоотой нэг байгууллагатай дөнгөж цаг холбоо ярьлаа. Энэ болохоор MW Club гэдэг нэртэй байгууллага. За эднийхэн бусад forex-ийн сургалтуудаас юугаар ялгаатай гэх юм бол нэгдүгээрт эднийхэн миний түрүүний бичлэгэн дээр ярьсан шиг эдийн засгийн суурь онол болгон сэтгэл зүйн мэдгээс эхэлж олох юм байлаа. Тэгэхээр яг гоё эхнээс нь эхэлж заана гэсэн үг. Тэгээд хоёр дахь давуу тал нь юу вэ гэхээр үнийн хувьд илүү амьдралтай боломжийн түвшнээсээ шалтгаалаад 50,000-аас 250,000 төгрөгийн үнэтэй байгаа. Тэгэхээр залуучууд бол аюу боломжийн сонсогдож байгаа. Тэгээд гурав дахь давуу тал нь юу вэ гэхээр дунд түвшнийхэндээ эднийхэн ийм аккаунтн дээр нь $500 депозит тавиад өгчнө гэсэн үг. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Та нар өөрсдийнхөө мөнгнөөс эрсдэл гаргахгүйгээр эдний өгсөн $500-оор та нар бодит зах зээл дээр арилжаа хийнэ гэсэн үг. Тэгээд та нар аллаа гэж та нарт ямар ч эрсдэл байхгүй, та нар буцаж өгөх шаардлага байхгүй. Мөнгө оллоо гэж ботход та нар тэр мөнгнөөсөө тодорхой хэмжээний хувийг та нар өөрсдөө авна гэсэн үг. Тэгээд энэ сургалтыг сонирхож байгаа хүмүүсээ бол хэлцээрээ тэгээ залуу Instagram-аар ороод дэлгэрэнгүй мэдээл аваарай. Тэгээд бичлэгээ үргэлжлүүлээд үзцгээе. За дараагийн интернетээр мөнгө олох арга юу вэ гэхээр энэ бол маш алдартай арга байгаа. Сая бараг 2 жилийн өмнөөс ч юм уу да. Нилээн гадаадын орнуудаар нилээн мод норсон арга. Энэ болохоор dropshipping. За dropshipping гэж юу вэ гэхээр интернетээр сайтн дээр өөрийнхөө онлайн дэлгүүрээ байршуулад тэр дэлгүүрээ үйлдвэрлэгчтэй шууд автоматар холбогддог гэсэн үг. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр давуу тал нь бид нар өөрсдөө ямар нэгэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх шаардлага байхгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт юу вэ гэхээр үн зардал нь хямд. Яг үл сайда хийхдээ аюу хялбар хийждэг цаанаасаа тэгээд гуравдугаарт юу вэ гэхээр ямар ч бүтээгдэхүүний агуулгах шаардлага байхгүй. Зархаж байгаа бүтээгдэхүүнээ аваад хадгалаа тэрийг явуулах шаардлага байхгүй. Бүх юм автоматар өөртөө сайтаа нээчихнэ, онлайн дэлгүүрээр нээчихнэ. Тэгээд үйлдвэрлэгчээ олоод холбочихно. Тэгэл бүтээгдэхүүнээ үйлдвэрлэгчдэрээ захиалчихна. Тэр онлайн дэлгүүрээс ямар нэгэн худалдаж авахаар захиалга нь автоматар үйлдвэрлэгч рүү орж ирээд үйлдвэрлэгчээс шууд хэрэглэгч рүү хүргэж өгдөг тийм автомат аюу хялбар юм арга байгаа. Тэгээ энэ аргаар бол миний мэдхийн маш олон долларын сайтангууд бол төрсөн. Давуу тал нь юу вэ гэхээр дэлхийд даяар одоо ингээд нэг юм дэлгүүртэй бочлоо гэсэн үг. Одоо юу гэдэг зөвхөн хороол лангуутай, зөвхөн улсын хэлтгүүр дээр лангуутай гэхгүйгээр энэ онлайн дэлгүүрээ дэлхийд даяар ингээд англи хэл дээр ч юм уу те яг дэлхийд даяар байгаа хэрэглэгч нарт ингээд нээлттэй болгоод тэр хэрэглэгч рүүгээ тэр хэрэглэгч нарт өөртөөхөө дэлгүүрээ сурчлаад одоо сошиалж ашиглаж болж байна те Google Ad ашиглаж болж байна. Тиймэрхүү аргаар дэлхийд даяар байгаа хэрэглэгч нарт өөрийнхөө дэлгүүрээ сурталчилж өгж гин гэсэн үг. За дараагийн мөнгө олох арга бол аюу хөгжөлтэй арга. Тэр нь болохоор гейминг тоглоом тоглож мөнгө олж байгаа хүмүүс бол маш олон тэрбумтэн сайтангууд байгаа. Тэгээ миний мэдхээр гейминг дээр нэлээд амжилттай орлого олж байгаа хүмүүс бол хинхтэй Twitch дээр аюу их орлого олдог санагдсан. Тэгээ зарим хүмүүс жоохон санаа зовд юм шиг үлээ. Тоглоом гэхлээр нөгөө л PC гээл нөгөө Монголд аюу нөгөө муу нэртэй тэр тэгээд хэлчих бол энэ яа хэлчих бол
Гэж жоохон ингээд над бас зөндөө асуулт ирж ирсэн л да. Би ингээд гейм хийсэн чинь манай ээж аав ингээд тэгээ зүгээр миний зөвлөгөө гэх юм бол үнэхээр чи чадвартай бол зөв зах зээлээ сонгоод өөрчлөх хэрэгтэй. Ямар тоглоом байна те? Ямар зах зээл байна те? Гэхдээ миний бодлоор зөвхөн монгол хэл дээр яриад монгол зах зээл өөрчлөлтөн гэх юм бол энэ бол айгүй баг үзэгчтэй. Тийм учраас орлого дагаад багасна. Тэгээ тийм учраас үнэхээр чадвартай бол тэгээд үнэхээр нөхцөл болцоонд байвал яг өөрчлөлтөд үүсэх хэрэгтэй. Болохгүй бол тэрлээс хаяа л да. Мэдээж ямар нэг хэмжээ ихсэх юм бол эрүүл мэнд мó геймер болж байгаа ингээд учиргүй 6-7 цагаар өдөр болгон суугаад байвал ямар ч хүний нүд мууд нь хараа мууд нь сэтгэл зүйн мууд нь тийм удаан тэгж чадахгүй. Гол нь хуваартай хэмжээ хязгаартай зөв одоо яг геймер хийх юм бол бас боломж байгаа. За дараагийн буюу 9 дэх арга юу вэ гэхээр өөрийн гэсэн дижитал бүтээгдэхүүн гаргаж зархаа. За энэ болохоор юу гэсэн үг гэхээр мэдээж хамгийн ойрхон жишээ онлайн ном байж болж байна. Зүгээр интернетээр, сошиалээр ч юм уу. За чи одоо чинь фитнесийн багш байлаа гэж бод. Фитнесийн багш байлаа гэж бод хурдан турах арга гэдэг юм уу те. Нэг хөрхөө ном гаргаад зөв хоолтын зөвлөгөө ч гэдэг юм те. Цагаан хоолтон юу вэ те. Ямар ч төрлөөр байж болно. Гэрийн тэжээмэл амтан тэр чиглэлээрээ ном гаргаад тэр номоо бусад хүмүүст одоо зарж болно гэсэн үг. Онлайнаар эсвэл онлайн хичээл байж болж гин, сургалтууд байж болж гин, бичлэгүүд байж болж гин, контент байж болж гин. Гэхдээ бас ямар ч хамаагүй дижитал бүтээгдэхүүн бол сошиал дээр сурчлаад, өөрийнхөө сошиал дээр сурчлаад, эсвэл өөр инфлюенсер сурчлуулад бас ингээ хүмүүст борлуулж болно. За хамгийн сүүлийн буюу 10 гарга нь юу вэ гэхээр Facebook-ээр мөнгө олох байгаа. Мэдээж Facebook бол монголчуудын хамгийн их ашигладаг хэрэглэдэг аппликейшн. Тэгээ зөвхөн Facebook дээр ихэд бол маш олон мөнгө олох аргууд байгаа. Тэгээд миний бодлоор энэ дундаас яг бодитоор мөнгө олдог хүмүүсийг таньдгийн хувьд яг та нарт нэг аргыг зааж өгье. Энэ болохоор юу вэ гэхээр instant article гэдэг нэртэй аргыг ашиглаад сайтн дээр сонирхолтой мэдээлэл хүмүүст түргээд тэр хүмүүс Facebook-оор дамжаад одоо тэрхүү сайт руу орснороо өөртөө бас цалинжих ийм айгу боломжийн арга байгаа. Тэгээ давуу тал нь гэвэл мэдээж нэгт боломжийн орлого олно. Хоёрт юу вэ гэхээр үзэгчид одоо Facebook-оор дамжаад тэр сайт руу орж мэдээлэл уншихад үзэгчдээс дата шаардахгүй. Тэгэхээр юу гэсэн үг гэхээр зөвхөн Facebook одоо хязгааргүй ашиглах дата хэрэгтэй хүмүүс ч гэсэн энэ instant article-аар дамжуулж бэлдсэн одоо сайт мэдээллийг орж үзээд тэгээд тэрхүү одоо үзэлтээр хандлтаар мөнгө олох боломжтой гэсэн үг. За тэгээд энэ аргыг ашиглаад тухтмал боломжийн орлого олж байгаа миний таньдаг залуучууд байгаа. Тэгээд тэр залуучууд Facebook ашиглан мөнгө олно гэдэг нэртэй юм ном гаргасан байлаа. Энэ номд болохоор одоо step by step гэж ярьдаг те. Яг энэ instant article гэдэг энэ аргаар яаж мөнгө олох те. Одоо жишээ нь яаж Монгол дансаа холбох гэмшлэн бас яг энэ нөгөө аргуудыг ингээд маш ойлгомжтойгоор бүгдийг ингээд шат дамжлага бүрийг бичсэн юм ном байгаа. Тэгээд энэ номыг авахыг хүсвэл би энэ дээр дугаарыг тавьчихъя. Тэгээд та нар энэ дугаар руу залгаад хүргэлт нь үнэгүй байгаа. Тэгээд үнийн хувьд 34904 үнэтэй байгаа. Тэг яг та нар энэ номыг аваад богино хугацаанд бас энэ аргаас сурж аваад тэгээд ажлынхаа ч юм уу хичээлэх хажуугаар бас орлого олох боломжтой. За тэгээд миний өнөөдрийн таард ярих 10 арга бол ингээд дуусла. Тэгээд энэ 10 аргаас гадна маш олон арга байгаа. Тэгээд ерөнхийдөө би тэр дундаас харж агаад аль нь арай Монголоос бас мөнгө олох магадлал нь арай өндөр юм, арай илүү мөнгө олох боломж нь арай өндөр гэдгийг харж агаад ерөнхийдөө түүсэн байгаа. Тэгээ эцсийн зүйлийг нэмжлэхэд одоо бид нар онлайнаар мөнгө олно гэж ярихаараа шууд мөнгөнд бас ингээд 100% анхаарлаа хандуулцдаг. Миний хувьд бол зүгээр нэг хэлэхэд тэгхгүйгээр өөртөө эхлээд өөрийгөө хөгжүүлээд ямар нэгэн чиглэлээр эсвэл чадвартай үн цэнтэй байж ич тэгжиж дараа нь мөнгө бол өөрөө аяанда орж ирдэг гэдгийг хэлэх хэрэгтэй баг. За тэгээ миний өнөөдрийн бэлтгэсэн бичлэг та нарт хэрэгтэй болсон байх гэж найдаж чинь хэрвээ тийм бол лайк дараад найзуудаа шеэр хийгээрэй. Тэгээ дараагийн бичлэгээр улам сонирхолтой, улам хэрэгтэй бичлэгүүдээр уулзах болно. Тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай залуусаа.